Сайн байцгаана үзэгчдээ 19 цаг ETV телевизийн бид нэвтрүүлэг та бүхэндээ цоо шинхэн дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр мигмар гараг хөтлөгч доо надтай хамт явлаа. Өөрсдөө хэлээ. Зулаа. Гоё өөрсдөө хэлээ явж. Хишгэ. За бид бүхэн та бүхэндээ өнөөдрийн нэвтрүүлгийг хөтлөн хүрэхэд бэлэн болсон байна. Ажлаа мохоо холигдож хийж байна. Бид нар хизээч ингэж эхэлдэг шүү дээ, тий. За ингээд үзэгч та бүхэн бид нэвтрүүлэгтэй хамт байгаараа бүтэн цагийн турш бид өнөөдөр нэг сэдвийг сонгож авч та бүхэнтэй санал бодлоо хуваалцдаг байж байгаа. За бидний ярьж байгаа зүйл бол редакцийн бодлого ш. Зөвхөн хувь залуучуудын өөрсдийн энэ сэдв дээр ямар бодолтой, ямар үзэл бодолтой байдаг талаар тэрийг илэрхийлдэг ийм нэвтрүүлэг учраас арай жоохон бас нэвтрүүлгээс илүү онцлогтой мэдээж та бүхэн онлайнаар болон цахим орчинд биднийг ETV HD пэйжээр масс пэйжээр 1919 мэдээллийн лавлахын пэйж хуудасуудаар манай лайвыг хүлээж авах боломжтой. Мөн энэ лайвуудын дор та бүхэн комментчвал бид нар мэдээж нэвтрүүлгийнхаа дурш та бүхний комментиг алгасахгүй унших болно. За өнөөдрийн сэдэв бол нөхөрлөл гэдэг сэдэв байгаа. Үүнээс өмнө өнөөдөр улс оронд болж өнгөрсөн та бүхэнд тохиолдсон сонин сайхан зүйлээс яриагаа эхлэе. За олцоогоос эхлэе. Өнөөдөр ямар өдөр байв олцоо? За өнөөдөр яг та юм мэдээлэлтэй их ойр өдөр байлаа нэг мэдээ уншиж байгаа. Тийм шүү дээ нэрээ те. Тэгэл ер нь нөгөө нэг гол сэдвүүл яваад байгаа шүү дээ. Түлшний Сайжруулсан түлшнээ. Ер нь янз янзын юм болоолох шиг байна. Тэгэл бүгдийг нь уншаал мэдээлэл байж байна. Тиймэрхүү л өдөр байна. Олцоогийн хэлж байгаа тэр нэг юмыг дахин хэлэхэд өнөөдрийн одоо бидний араас 20 цаг 30 минутаас ETV телевизийн тод мэдээллийн хөтөлбөр явагддаг. Мөн манай пэйж хуудсан дээр манай өнөөдөр гарсан бүх мэдээнүүд ингээ ордог байгаа. Тэгээд өнөөдөр сайжруулсан түлшний талаарх бүх талын байр суурийг оруулсан юм мэдээнүүдийг бид нар өнөөдөр бас бэлдсэн байж байгаа. Тэгэхээр үзэгчд маань бас тод мэдээтэй хамт байгаарай гэж хэлмээр байна. За хишгээ сайн сах юу вэ? Тэгээ тань сайхан гэл байнгын тань сайхан гэдэг. Ерөнхийдөө бол тэгээд ер нь тань л өмчлөө. Чи ер нь их тань сайхан хүү юм уу? Ер нь тань сайхан юм уу? За чиний хэзээ ч тань сайхан өнгөрдөг. Би яах нөгөө загнуулаад гэдэг шиг тэгэл ээж штэ. За одоо энэ 7 хоногт чинь бол нөгөө зочныхаа эрэл хайгуулт гараад л шинэ нэвтрүүлгүүдээ бас хийх, шинэ дугааруудаа хийх гээд нэвтрүүлгүүдийнхаа тэгээ байж гэн. Тэгээ ер нь эх 7 хоногт нэг сайхан хүмүүс хөргөө хийх гээд хүүхэлдэйн театрын нэг ахмад жүжигчнийг оролцуулахаар ярьж тохироод тэгэл байж гэн да. Чиний олзоо хоёрын айгу гойтой ажиллана. Хамгийн дөрөв чин мэдээтэй танилцсан. Хамгийн олон сонирхолтой нөгөө хүн олж судална. Тэр бас хүнтэй танилцах болгонд гэхдээ айгу гоё мэдрэмж байдаг тий. Гоё мэдрэмж хахаас гадна нөгөө шин юм айгу их сурна шүү дээ. Одоо хүн болгоноос нэг юм мэдэж авна, сурна тий. Нэрээ ийм байдсан байх шүү. Бас юмыг ингэж хардсан байна. Хүн болгоны нөгөө одоо энэ ертөнцийг харах өнцөг өөр амьдралын хэм маяг өөр, юм болгон өөр байгаа болохоор тэгээ шинэ зочинтой уулзах болгондоо би чи нэг л ухаараад л үлддээ. Хойно. Зарим нь бол аюу хөөрхөн хэрэгжүүлнэ амьдрал дээрээ. Зарим нь авах юм тий. Хамаа аваад хэрэгжүүлчих. Амар хорсон тий. Би нарийн Амар харсан. Тэр хоёр өдрийн сэдв бол чөлөөт явсан шүү дээ. Бас тэгээд ухаараа бидийнхаа тэр чигээрээ юуг бол тэр юунда зариулж яцтэй тий баллууртаа зариулж яцтэй. Гэтэ та хэд үзээд бас нэр юм бодсон биз дээ. Тэрийг бас ингэж бодсон. Нөгөө одоо илүү нөгөө залуучууд энэ төр гэж ярих ч одоо хайшаа юм тий. Гэхдээ ер нь бол одоо хизээч Монгол би бол ингэж боддог хгүй дандаа нэг юм ингээд одоо монголчууд ингээд брендингийн зөвлөл гэдэг нэг байна тий. Одоо Монголын брэнд юу юм бэ гэдэг талаар ингээд хайдаг, судалгаа хийдэг хийсэн юм байгуулга. Тэнгүүд ингээд монгол залуучуудын identity буюу одоо би монгол хүн гэдэг бусад улс үндэснээс ялгарх юм чи юу юм бэ гэдгээ бид нэр одоогийн залуучууд бүр мэдэхгүй бүр хаа те гадаадыг даган дуурайдаг те гадаадуудыг тэгээ гадаадын тэр соёлыг маш түргэн өөрсдөндөө авч амьдрал дээр хэрэгжүүлдэг те гих мэдсэн за тэр мэдээж бололгүй л яг гэхдээ л бидний өөр хүүхдүүд ер монгол гэж бахархах одоо уул аваа гарч одоо тий одоо нар харах гэдгээс өөрөөр одоо тий яг тэр дотоод сэтгэлтэй яг монгол хүн гэдэг ер нь цаашдаа юугаараа бахархаж явах юм гэдэг юмыг л айгуу сайн ойлгуулж өгсөн нэвтрүүлэг ууг нь тэрийг эцэг эхтэйгээ хамт тий ялангуяа өсвөр насны хүүхдүүд энэ төр үзэхэд бол их зүгээр нэвтрүүлэг болсон юм шиг санагдсан үзээд. Гэхдээ хамгийн харамсалтай нь
яг нэг юм өгөөчтэй хүнд хэрэгтэй зүйл ярьсан нэвтрүүлгийн үзэлт. Зөв сошиал дээр ярихад шүү дээ тий. Хандлт маш бага, үзэлт бага. За тэгэл нэг жоохон ховж ив энтер хөөсөн тий нэг цаг үеийн ховж ив хоёр хүний хэрүүл хөөсөн нэвтрүүлгийн үзэлт бол сум цаашаа л явна шүү дээ. Тэгэхээр яг гоо сошиалын үзэгчд бас нэг хитрхи их нөгөө сошиал чи өөрөө ингээд нөгөө юу болохоор тий тэрийгэ дагаад яг тухайн өдрийнхөө сэдвэр ингээд давлгаалаад явдаг учраас магадгүй тийм байж магадгүй тий. За доогор сайн сайх юу байна? Надаар хэвийн сайхан үргэлжлэлээ. Өнөөдөр юу яасан? Нөгөө сардааныг биш юм ахад 3 сардааныг удаа шинжилгээ өгсөн бэ. Тэгээд цусны шинжилгээ өгсөн. Нөгөө юуны шинжилгээ өгсөн. Тиймэрхүү санаачтай байлаа. Миний хувьд бол одоо нөгөө манайхан шинжил хоримтай тэгээд нөгөө хүний амьдралд байдаг хамгийн гоё зүйл чинь нөгөө гэр бүл хамт олноороо цуглах байдаг шүү дээ. Тэгээд энэ жил манайхан цуглаж байгаа. Тэгээд хөдөөнөөс хүмүүс ирээд ер нь их сонио ачинтай нөгөө ах トゥ өстө бүүнэр хоолнороо инээддэг өдрүүд л хаянд ирж байна да. Гоё юм тий. За би өндөр нөгөө зүгээр өнөөдрийн ажлаас ингээд онцол сонирхож хэлэхэд имлэг орсон байхгүй тэгээд имлэг ороод нэг туслах гээд тэгээд имлэг орсон чинь тэр имлэгт ер нь гэт нөгөө хүүхдийн ханиадын өвчлөл маш их өндөр байна. Маш олон хүүхдүүд тэнд ингээ бүр эцэг эхтэйг очролж зогсоод нөгөө юугаа хийлгэж гин, эмчилгээ хийлгэж гин. Тэгээд дандаа энэ вирусын гаралтай ханиаднууд байна гэж гин. Тэгээд энэ хувийн эмнэлгүүдээр нөгөө томоогийн вакцин чинь хийгээд ингээ явцсан. Одоо улсын эмнэлгүүдээр үн төлбөргүй хийж эхэлж байгаа цэцэрлэгүүдээр. Тэгэхээр одоо энэ талаарх мэдээллийг би бас маргааш тод мэдээнийхэнд бас хэлж бэлдүүлдэг юм уу те бас эцэг эхчүүдэд маш их хүртээмжтэй байгаа гэж бодож байна. Танаа гэр бүлд ч гэсэн байгаа тэр нэг бяцхан иргэн те өвдсөн, ханиад хүрсэн. Тэгээд цэцэрлэг сургууль дөнгөж эхэлж байгаа болохоор бас энэ төрлийн хүчлэл маш их өндөр байгаа юм байна. Тэрэнд бас бид нар эцэг эхчүүдээс жоохон анхаарлаа хандуулах хэрэгтэй байна. Тэгээд цэцэрлэгээр хийх тэр вакциныг бас хүүхдүүдэд алдалгүй хамруулад бас хийчих хэрэгтэй юм байна гэж өнөөдөр харлаа. Тэгээд өнөөдөр нөгөө сайжруулсан түлштэй холбоотой маш олон мэдээллийн мөрөөр олон зүйлийг бас уншиж судлаа тий. Ер нь энэ ямар шүү байдаг юм бэ? Юу болоод байгаа юм бэ гэд. Тэгээ энэ дээр зүгээр нэг юм дүгнэлтийг хийсэн өнөөдрийн энэ бүх мэдээллүүдээс ингээ харахад биднэрт нөгөө шинжээчийн дүгнэлт тий эрүүл мэндийн яг одоо харьяа байгууллагын тэр дүгнэлт маш их чухал байна. Яг энэ хүмүүс өнөөдөр юунд ингээ хордоод байна тий. Энэ хүмүүс юунаас болж угаарцیں۔ Нас барсан шалтгаан нь юу юм гэдгийг маш тодорхой гаргаж тавихгүй бол нийгэм тэр аяараа одоо энэ түлшийг хэрэгжилж байгаа, хэрэглэхгүй байгаа бүх хүмүүс энэнд ингээд шүүмжлэлтэй хандж байна. Тэгээ энэ нь яг зөв юм уу, буруу юм уу хитрхи их ингэж давгаалтаа яах нь эргээд биднэрт одоо ингээд нөгөө утааны асуудлыг ярьж байгаа тий. Эргээд бид нар өнөөдөр яах юм. За хүрэл сүх гэдэг хүнийг засгийн газрын юу ингээд тэр чигээр нь одоо унгаагаад тэ сайжруулсан түвшээ боли түүхийн нүрсээ оруулж ирээгээд энэ нь одоо бидний авах дараагийн алхам муу юм уу? Энэ дээр хэвлэл мэдээлэлч тэр зохих байгууллагч тэр бүгдээрээ маш модтой мэдээллийг өгжил одоо цаашаа алхах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо ингээл худалдагдаагүй гэж яхаар эрдагц болгоо өөрийн гэсэн тий одоо боломжоор бид нар энэ мэдээллүүдийг бас цацах хэрэгтэй юм байна гэж бас өнөөдөр манай мэдээнийхэн бас ярилцаад тэгээд түрүүний нэг олзоог хэлдэг шиг бүх талын мэдээллийг бид нар бас авч оруулахыг өнөөдөр бас хичээлээ. Ер нь бол юу ярьсан байгаа юм бэ шүү дээ. Шинжилгээнд өгөх гээд Монголын 3 лаборатори шинжилгээ хийсэн. Одоо дахиад Орос, Хятад, Солонгос 3 руу дэлхийн томоохон тий. Тэгээд хариунууд ирэх байх та. За өнөөдрийнхөө сэдв рүү орцгоё. Нөхөрлөл. За нөхөрлөл. За ер нь ингээ нөхөрлөл хүний амьдралд байдаг бас их үн цэнтэй юмнуудын нэг бол нөхөрлөл гэж боддог те гэр бүл үр хүүхэд нөхөрлөл гэдээ бас салшгүй нэг хэсэг л байх л та. Тэгээд чиний хувьд ер нь хэр үн цэнтэй вэ гэдгээсээ ярилцъя те. Юу вэ гэдгээс ер нь ер нь яг алцоогийн хувьд л гэж яриа. Тийм ер нь алцаа гэхтэр бүгдээрээ яриа гэдэг. Ер нь л үн цэнтэй шүү дээ. Тэгээд ер нь одоо хараад тахт бүх юм л нэг тийм хайр нөхөрлөлтэй ихтгэлцэлтэй л тогтдог юм шиг л харагддаг шүү дээ. Миний хувьд бол яг олон сайхан нөхөр байна. Өөрөө ч бас гайхав нөхөр гэж бодож байгаа. Нөхөрлөж чаддаг гэж бодож байгаа. Ер нь бол маш чухал зүйл ээ. За гişгэ. Миний хувьд бол найзууд байнга ингээ уулзаад байх биш тийм. Хол байсан ч гэсэн зүрх сэтгэлээрээ хамт байдаг сайхан найз нөхдүүд байдаг. Тийм болохоор нөхөрлөл гэдэг бол одоо ганц ихтгэлцэлтэй ер нь бол би биенээ гэсэн тэр сэтгэл байж сайхан нөхөрлөл болдго юм болов гэж боддог.
Одоо чи ч бас залуу л байна да. За үннээ л хэлье. За. Олон янзын нөхөрлөл найз гэж байна тий. Тэгэд яг нэг хүний бүр чин сэтгэлээсээ гэдэг юм уу яг амьдралын найз бол их цөөхөн гэж би боддог. Тэгээс ажил төрөл дээр байгаа найзууд байна. За тэгэл нэг ойрхон уулзаад байгаа хэрнээ яг бас зүгээр нэг уу шийдшнийг хэлчихэнч тааш. Нарийн цэвэр. Нэг тийм найзууд байдаг шүү дээ. Нэг уулзахаараа нэг караокены найз гэж байдаг юм уу? Олзоогийн одоо караокены найзууд байна. Тэг би бол ер нь цөөхөн найзтай. Тэг би найз гэд өнөөдөр бас ганц нэг юм харж исэн чинь хүмүүс ингэж чинь зурагтаар гарч байгаа олонний танил хүүхнүүд чинь бүгдээрээ л багасаа би ер нь дандаа л эрэгтэй найзтай байсан гэж ярьдаг. Гэт тэгсэн байсан. Би тэгээ бодохгүй. Тэгээ хүүхнүүд чинь ер нь юу вэ найзлж чаддгүй юм уу? Тэ? Тэ штэ. Тэгэж бодлоо. Тэг уг нь бол найзлыг гэвэл ер нь бол хүүсийн хувьд хамаагүй л тэ. Хин чинтэйгээ сайхан найзлж болно. За тэг хэсэг бүлэг бас нэг хүмүүс байна. Эрэгтэй эмэгтэй найзууд гэж хизээч байдгүй гэж боддог уу? Тий, би бол энэний бас эсрэг байдаг. Би бас нэг цөөн бүл эрэгтэй найзтай. Тий. Бүр бүлгэлж үү? Бүлгэлж аа. Миний найзууд дандаа бүлгэлцсэн байгаа юм шүү. Караокены бүлэг, амьдралын бүлэг гэж явж байгаа. Тий, тэгээ яг нөгөө чөлөөлж чадсан гэвэл нэг хоёр найз л байна. Нэгнээсээ одоо нөгөө гомдол нэгтгүү, цаг зав гаргасангүй гэдгүү. Тэ? Тэгсэн хэрнээ яг нэг хэрэгтэй үед нь хажууд нь байж чаддаг. Миний хажууд байж чаддаг нэг тийм хоёр найз л байна да. Цөөхөн тэ бас. За нөхөрлөл миний хувьд айгу үнцэнтэй. Би тэгээ тэрийг байнга ингээ эргэн тойрных хүмүүст ингээ хэлдэг. Тэгээд мэдээж ингээд одоо сайн явхад нөхөр их олонтой шүү дээ тий. Ер нь бол тэгэл бүгд л найз одоо ингээл ялангуяа фэйсбુક мөнгөөр ингээл найзаа л болчтой. Гэхдээ яг үүндээ ингээ мөн чанар нь бас нөхөрлөл мөн үү гэдэг юм а бид нар айгуу сайн бодож үзэх хэрэгтэй. Гэхдээ тэглээгээд одоо юу гэдгийг энэ одоо яг миний амьдралын тийм найз ингээд нэг англи ялгахын цаашаа юм тий. Нөгөө хандж байгаа хандлага гаргаж байгаа сэтгэлээр нь л ер нь бол ингээл баг харагдчихдаг л та тий хүний амьдралын юм гоё найзууд ч юм. Миний хувьд бол бас их үн цэнтэй зүйлүүдийн маань нэг тэгээд нөгөө хиний түрүүний чинээгийн илдэг шиг бас олон сайхан эрэгтэй найзтай, олон сайхан эмэгтэй найзтай тий караокены найз тий ер нь нөгөө найз нартаа л караоке орчдөг тий нөгөө бүл найз нартаага тий тэгэл нөгөө сэтгэл санаа сайхан нийлдэг, гол нь ингээд намайг дэмждэг, урамшуулдаг. За тэгээд ингээд бас тэг хүү хай гэж байгаа алдаагийн маань бас хөөрхөн хилчдэг тий. Тэр найзуудтай би бас их дуртай. Тэгэхгүй бол бүгдээрээ л чи сайхан шүү, чи хөөрхөн шүү, чи мундаг шүү. Би тийм үг их сонсдог л та. Тэгээд тэр болгон бас нөгөө юу гэдэг. Эн чин гэхдээ Монголын нөгөө гоё зөөр өгөнд байдаг штэ. Инээсэн болгон нөхөр биш, ууралсан болгон дайсан юм шиг. Тэгэхээр тийм хилдэг тийм шудраг сайхан найзуудтай бас их дуртай. За миний хувьд болохоор эн чинь нөгөө найз чинь анд нөхөр найз гэдээ бас амар олон төрлөөр ангилдаг шүү дээ тий. Бас уу. Тий одоо эдгээр чинь нэг л утга санаа шүү дээ ерөнхийдөө бол. Яг хуу найзууд гэхээр би тэр найзууд гэдэг утга санаанд болохоор ажлынх тий төр танилцсан дөнгөж шинэ танилуд ч юм уу би ер нь ерөнхийдөө бүгдийг нь оруулжтیں۔ Найзууд би тэд нартай ажил ярина тий ингэн тэгнэ. Гэхдээ яг нөгөө чин сэтгэлийн дотоод мөн чанарын найз гэхээр тэрийг одоо гой үгээр илэрхийлвэл үг байхгүй ч юм уу. За анд зүрхний анд гэчмээрээ тий. Тэр би бол ер нь нэг л найзтай. Тэгэхдээ найзууд бол байгаа. Ерөөсөө яг намайг сайн мэдэрдэг, унсанч боссонч, сталда хийсэн ч нэгнийг хараад зүхэд гомдоогоо явсан ч гэсэн эргээд босоод яг л хэвэндээ тэгээд ирдэг найз бол ганц л байдаг. Тэгээд найз нөхөрлөл гэдэг нь аюул чухал. Яг л нөгөө хүн амьдралын туршид байж байгаа аав ээж бүгдийг алдсан шүү дээ тий. Тэгэхээр ерөөсөө хүнд үлддэг хоёр л зүйл байт юм болоо гэж би бодож байгаа. Нэг нь бол сайн хань, нэг нь бол хажууд туших сайн найз. Ерөөсөө л нэг ийм хоёр хүн үлддэг юм болоо. Чацуу болохоор уу? Насаа бити ийм ярьж л доо. Юу гэсэн үг юм? Нас үг юм бэ гэх. За тийм ээ тий. Хүн хүний хувьд бас үнцэнтэй сайхан найзууд байна. Тэгээд доо бас нөгөө юун дээр биччихэж пэйж дээр лайвын доор
сайхан найз байх юм бол меншн хийгээд те мэдчилгээ төвшүүлж болно. Бид чинь бас харамгүй уншиж хэлгээд байгаа шүү дээ өнөөдөр найз нөхөрлийн талаар. За энэ нэг сонжоо асууна гэдэг бид нараас. Тийш. За ингэж байна. Одоо хэдүүлэн ил найз нөхдөд өөр өөртөөхөө бодлоор л яваад би бол чухам сайн найз л гэдэг юм л та тий. За тийм. Тэгэхээр та дөрөөс нэг сонжоо бөгдүүлнэ. Яг сайн найз мөн үү биш үү? Гэдгийг чинь тодорхойлох. Энэ бүр амар ингээд бүгдийнх нь бал мал юу муутай навдирсан заяа. За 10 асуулт байгаа. За. За манай үзэгчид ч гэсэн нэг цаас. Тий А Б Г гэж тий дугуулаа явчаарай. Би хэсгээс асууж байна. Асуулт 1. За асуулт 1. За найзынхаа хөгжилтэй явдлыг мэддэг бол гэж байгаа. Аад нь өөр хүмүүст нарга болгон ярина. Бэд нь ярихтаа нэрийг нь дуурсахгүй. Вэд нь хинт ч ярихгүй. Хөгжилтэй явдлыг мэддэг бол үсттэй тий. Найзынхаа хөгжилтэй явдлыг өөр хүмүүст нарга болгон ярина. Ярихтаа эсвэл нэрийг нь дуурсахгүй гэж байгаа. Бэд нь хинт ч ярихгүй. За хоёрдугаар асуулт. Найз ч хүнээс юм аваад харин эргүүлж өгөхөө мартдаг байжээ. Таны үнэтэй зүйлийг гуйвал та яах вэ гинэ? Аад нь тэр зүйлийг нь өгнө. Одоо буцааж өгдөггүй нь мэдсэн ч гэсэн өгнө. Бэд нь байхгүй гэж хэлнэ. Бэд нь яагаад ч өгч чадахгүй гэдгээ тайлбарлана гинэ. За 3 дугаар асуулт. Найзтай нь бугуун цагийг чинь эвдэжээ гэж байна. Аад нь шин цаг авах байсан гэж тайвшруулна. Бэд нь цагныхаа үнийг төлөвлөнө. Бэд нь юу ч нэхэхгүй хэрүүл үүсгэнэ гэж. За баг зэргийн чи одоо хүний ганц нэнди. Яав сайн найз болох юм бэ? чи яасан хийцээ. Яавал би сайн хүн болох юм бэ гэж. Одоо бүр сайн хүн болох гэж Асуулт 4. За 4 асуулт. Найз чинь таны дургүй хүнтэй нөхөрлөдөг бол гинэ. Аад нь найзтайгаа уулзгаа болно. Бэд нь юу ч хэлэлгүй найз хэвээрээ үлдэнэ. Бэд нь бид хоёрын айл нэгтэл нөхрөл гэж уцаарлна гинэ. Энэ ч яс хэцүү. За 5 дугаар асуулт. Найзд чинь гай зовлон тохиолдохыг мэдвэл аад нь өөрөө хамт хохирохгүй тулд найзтайгаа уулзгаа болно. Бэд нь юу ч нуулгүй илэн далангүй ярилцсан. Бэд нь юу ч болоогүй мэт найз хэвээрээ үлднэ гэж байна. За 6. Хамгийн сайн найз таны бодлоор ямар байх вэ? Аад нь юу ч нуудаггүй бүхнийг танд ярьдаг. Бэд нь хэлэх ёстой гэсэн юмаа танд хэлдэг. Бэд нь өөрийнхөө асуудал зовлонг танд тооцох ёсгүй. Нүглээ. Юу ч нуудаггүй бүхнийг танд ярьдаг. За 7. Найз чинь танаас мөнгө зээлэх гэж ирэхэд та туслах боломжтой үедээ яах вэ гэж байна. Боломжтой үедээ тийм мөнгөтэй байгаа гэсэн. Аад нь дуртай цагтаа аваарай гин. За. Бэд нь энэ бол өчүүхэн зүйл гээд мөнгө өгнө. Бэд нь харамсалтай нь боломж алга гэж хэлнэ гэж байна. За 8. Найзаасаа мөнгө зээлэхдээ яах вэ гинэ. Би өөрөө тий. Аад нь яриагаа холоос эхэлнэ. Бэд нь шууд гуйна. Бэд нь юу ч хэлэхгүй. За 9. Найз чинь өөртөө зохимжгүй хувцас авч өмсвөл яах вэ гинэ. Аад нь сайхан зохиж байна гэж хэлнэ. Бэд нь яагаад зохиогүйг тайлбарлана. Бэд нь юу ч хэлэхгүй өнгөрнө гэж байна. Зарим нэ. Юу ямар мохо бөөрөн хийв. За 10 дугаар асуулт. Найз чинь танаас соёл боловсрлоор аад нь илүү, бэд нь дутуу, бэд нь адил ямар байх ёстой гэж үзэж байна. Гэдгээ дугуулна. За аад нь илүү. За одоо яах нь гэл нэмчих юм уу? Энэ. За ингэж дунд нэг ийм нөхөр гарна шүү дээ угаасаа. Аад нь сайхан зохиж байна гэж хэлнэ. Бэд нь яагаад зохихгүй байгааг тайлбарлана. Бэд нь юу ч хэлэхгүй өнгөрнө. Сайхан зөгч ирэх. За 21 найзууд. За 21. Тоог нь нэмэх юм. Нэмэж Юу? Наад одоо дугуулсан тоонуудаа хооронд нэмэн штэ. Одоо энэ 2 3 1 мэгцэн доо. Одоо бүгдийг нэм. цаг үетэйгээ яг хөл нийлүүлмээр байна. Сайн найз олоход бодлоо. Одоо миний 21-ийг уншсан гот аятайхан байвал наа чи 21. 21. За 24. За 24. За тэгвэл та гурвын нэг хариулт нэг байна заяа. За. Бид гурав. Тийм. Та үнэн ч сайн нөхөр юм. Нөхөд чинь танд итгэдэг ба таныг хүндэлдэг. Та хизээч тэдэнд найдаж болно гэж байна. Би хизээч найдаж болно. Тэр надад найдахгүй байна. Тийм шүү, найдаж штэ бас. За хин хишгэ болохоор ингэж байгаа. Та найз нөхөдтэй боловч заримдаа тэднийг үл тоомсорлон ойлгохыг хичээдэггүй юм байна гинэ. Сайн найз биш. Биш юм. Найзууд нь үзэж байна. Угүй сая олзаах их штэ тэр чинь. 24. Гүш чи 20. Миний чи 20. За 24. Чи сайн найз. Тайвшраа. За.
Хичээсээр байгаа сайн найз болчлоо шүү. Бүр ингэж. Бүр дахин асуусаар байгаа тий. За гэтээ энэ дээр гарч ирж байгаа асуултуудыг та нар харж байгаа зү. Ер нь ингэдэг юм байна. Би яг энийг ингэ бүгэлж явахдаа ер нь шууд хэлнэ тий. Ер нь ямар нэг асуудал байвал шууд ярина, шууд хандна. Тэгэл нөгөөдөг чинь ч гэсэн надад ямар нэг асуудал хандах юм бол одоо шууд туслана. Өгөн туслана. Одоо байдаг бүх юм аа л юу. Тэр цаг магны асуудал болол нэрнгэсээ одоо тийм. Таналт гэдэг юм ажиглагддгүй. Би заримдаа ингэдэж шүү дээ. Яг нөгөө гэрийнхэндээ ч гэдэг юм уу одоо бүр гаргаж чадахгүй байгаа цагаа яг найз нөхдөд асуудал тулгуул хичээж агаад гаргаж энтер те. Тийм юм илүү ажиглагддаг. Би ингэдэж шүү. Харин магадгүй. Хүмүүс гэхдээ ер нь жоохон тийм санагдаад шүү надаа. Найзууд руугаа одоо илүү их сэтгэл өгдөг гэх юм уу? Тийм байж магадгүй. Тийм ч юм. Юу яадаг штэ. Миний харснаар нэг амар чухал найзууд байгаад идэг штэ тий. Одоо ингээд багасаа хамтаа байгаад 10 жилдээ хамтаа байлаа, оюутан байхдаа хамтаа байлаа. Тэгэнгүүт гэр бүл зохиочхоор алга болчдөг. Тий. Одоо энэ нөхөрлөлийн өндөрлөгч хайж байгаа гэдэг. Хөөс энэ өндөрлөгөөс эргээд харахад заяа. Миний амьдрал тохиолдсон бас хит хитэн юмнууд байдгийн. Нөгөө залуу гэр бүлүүд илүү нөгөө найзуудтай цаг зарцуулах баг байдаг байхгүй би нэ гин те тэр амьдралаа босгох гин хүүхдээ гин. Тэгжидэл гинт яадаг вэ гэхээр хүүхдүүд чинь жоохон томроод инээ тэр болохоор тэр нөгөө багын те тэр нөгөө найзуудаа эргээд олж хайж найзалдаг, эргээд тэднэртэйгээ холбоо тогтоодог тийм юмнууд байдаг. Тэгээ одоо зүгээр түрүүний нөгөө хишгээг би хэлсэн нөгөө хэдийгээр ингээ байн бай уулзаад чадахгүй ч гэсэн гэд хэлэхэд нь би одоо бүр эсэргээрээ бодсон байхгүй. Одоо би тэр уулзаж чадахгүй байгаа тэр найз нартаа илүү бас ингээд цаг гаргаа те ингээл заавалчгүй одоо караокед бол орой үдшим болох биш те ярьж байгаад өдрийн хооллоо хоёлаа хамт идчихдэг ч юм уу те тэгэл одоо миний найзын амьдрал нь яаж ийн хүүхдүүд нь яаж ийн гэл тэр талаар ядаж ингээ асуу гэсэн мөртлөө сэтгэлийн бодол 10 жилийн найз байгаа гэж бодоод яваад ахгүйгээр ингээд ярихаар жоохон нөгөө насаараа яг зааглагдаад байгаа маа ер нь бол найзууд ч уулзгараа л нэг ууж идчих гээл нэг юм байдаг та нэг сүүлийн үед харин жоохон тийм байха болцсон байл ш. Тий. Хүн тэр чинь хүн болгоны боломжтой. Цааны цагаараа амжуулчих гэж ах шиг тий. Гэс уулзаа юмаа ярьж ярих юм байл гээд. Тэгээ бас нэг юм юу гэхээр нөгөө гэр бүлгээ ярьсан чинь гэр бүлийн хүмүүс маань бас нэрээ бүр ер нь бол хин хинээс илүү найз болчт юм шүү. Бүхэл зүйлээ одоо ярьдаг. Бас тийм байна. Тий яах вэ? Тэгтээс ярихгүй юм байгаа. Огтон дараа ярьдаг юм байна гэдэг. Тийм байна. Ер нь тэгэл бүр нэг сайн найзууд ер нь бас хүмүүс цөөхөн байд юм шиг байна тийм. Харин яг тэр мөн чанар руугаа ороод ирэхлээр тийм цөөхөн байхгүй юу? Ер нь шигшигдэнэ. Тий. Би одоо ингээл яах юм чинь бол яг 10 жилээсээ бол 10 жилээсээ бол нөгөө золоо уянгагийн хоёр найзтай. Одоо 10 жилээсээ үлдсэн инхээгээ яг энэ 3 охин л байна одоо. Тэгэхээр чин бараг 5 дугаар ангиасаа хойш би шилжиж очиж найзлсан гэдэг чи одоо бараг 20 гаруй жил надтай найзалж байгаа ийм 3 одоо ангийн маань 3 охин байна. Одоо хүртэл сайхан найзлаа гэр бүлээрээ ингээ уулзчаад дараа нь оюутан болоод найзлсан бас нэг сайхан 3 охин байна. Ангирэгийн урнаа гэдэг. Тэгээ гурлал энэ тэнд ингээ амьдарч байгаа. Тэгтэл бид гурав нөгөө Facebook гэдэг юм чинь бас айгүй гоё те. Нэг юм групп чат үүсгэсэн те. Тэгэл тэрүүгээрээ ингээл амьдралаа сайхан ярилцаал инээ тэрэ болол. За тэгээд ажилд орсноос хойш найзалж байгаа одоо Баярмаагийн сайхан найз маань байна. Тэгэл одоо тий. Тэ ингээл дурсан бол ер нь яг ингээл бас гарын тавранд багтахаар итгэн. Хөөгцсөн юм шүү дээ. Нөгөө найз гэдэг зохиомжлог 70 хүүхдээ зохиомжлог хүчээр гэсэн чинь миний найз бол гэдэг 70 гэдэг найзуудаа бичсэн. Тэр юм гэдэг тэгээд дууссан. Тэр шиг юм шүү байна. Балан нэр ичсэн гэдэг шиг. Бас нэг баг наснаа л тийм байгаа. Одоо бол ингээд том болоод ирэхэр чинь яг нөгөө нэг одоо бид нар чи ажил дээрээ мэдээж бас нэг арай өөр чинээ байна тий. Яг гэртээ байгаа шиг чинээ байгаа л яа би яг жоохон тиймэрхүүлдэ чанга нээж минь гээл ингээл төвөг болоо. Гэтэ 100% нөгөө гэртээ байгаа шиг ингээл байна гэж бол хинч байхгүй тий. Чи гэртээ байгаа шиг байгаад байдгүй юм уу? тэгэр чи бүр амар биш үү гэдэг. яаж үзээд Манайх ингээд бүгд ажиллаараа чинээд 5 цагийн 2 цагийн 12 цагийн мэдээг сануулдаг шүү дээ. Чинээ мэдээ шууд орлоо. Тэрнтэй адилхан бас ингээд нөгөө хүний найзалж байгаа найзуудаас болоод хүний одоо гаргаж байгаа тэр характерууд бас өөрчлөгддөг гэж боддоо шүү дээ. Одоо нэг гэр бүлийнхаа найзуудтай бас нэг арай өөр сэдвийн хүрээнд юм ярих ч юм уу тий. Одоо таны хэлдгэр бол бүр яг нэг багын найзуудтайгаа бас нэг өөр юм ярих. Тийм шүү дээ. Тий ажил төрлийн найзууд
бас нэг өөр юм ярих ч гэдэг юм уу ингээд. Тэгэхээр хүн ер нь их онцгүй юм уу те? Манай 10 жилийн найзуудын донд үүсдэг хамгийн их нөө чаптар бичдэг хамгийн гоё юм нөгөө тэд байж хин байж тэ гингүүд хин ямар илээ тэр нь мэдэл таардгийн байна л та тэ 10 жилийн юу яадаг штэ хүмүүсийн дунд бас нэг ийм яриа байдаг штэ одоо яг 10 жил төгсөд багш нар хэлдэг юм л да ерөөсө хүний найз 10 жилийн багын л найз байт юм аа ерөөсө багын л найз байдаг чамайг алдсан ч онсон ч байж л байдаг те оюутан цагийн найз чинь болохоор төгсөөд алга болчтой. Энэ дээр хүмүүс их зөрчилдөд байдیں۔ Зөрчилдөө ш. Наа чин зөв сэтгэлээ чи хөдлөх гэж ярьж байгаа байхгүй юу? Эсвэл өөр л үгүй амар их зөрчилдөд байдаг байхгүй юу? Тэгэхээр би болохоор харах хүнцэг юм болоод байсан. Хонхны хоёр дээр чи гэж ярьсан. Тэгэд ингээд одоо энэ зүгээр хүний үзэл бодол юм бол зүгээр хүнтэй сайхан нөхөрлөж чадна те. Үнэхээр чин хүнний таньчвал гэхдээ яг хүнд нөхцөлд ямар байх вэ гэдгийг мэдэхгүй штэ. Тэгэхээр яг хүмүүс болохоор миний багын найз надад найз болно. Энэ оюутан ангийн найзууд төгсөөл алга болчихно, уусаал алга болчихно. Тэнгүүтээ хүмүүст нэг тийм муухай чанар байдаг штэ. Өөрөө найзлага төрүүлж өчгүй мөртлөө нөгөө найзлага гомдолдог, тий? Яг тэ явандаа нэг тийм байдаг штэ, тий? Тий, өөр нэг тийм байгаад байдаг штэ. Байж л та нэг л амар залуу найз. Манай эртний өмнөх хүн. Ер нь явандаа тавирчтэй. Явандаа ингээд яг чөлөөлөгдөн гэж тэр байхгүй. Гомдлохоо ойлно, төрүүлж ингэсэн угаасаа л одоо манай зулаа ингэдэг. Одоо бараг сар жил уулзаг байсан ч гэсэн уулзахдаа яг л өчигдөр салсан юм шиг л ийм гоё ингээ уулзч чаддаг тийм болчихдог. Зүрхтэн байгаад чи манайх бүр нэг 10 жил тахтаа 3 4 ах ингээ нийлдэг гэсэн байхгүй юу. Тэгсэн чинь нийлж ингээ нэг ганцаардуулдаг. Хамгийн амар байхгүй би наадсан ингээ нийлж байгаа заавал ингээ нэгнийгээ ганцаардуулаад тэр нь ингээ 7 хоног монд ингээ үргэлжилдэг. Тэгээ би нэг удаа яг тэр ирж байгаа байхгүй ганцаардаад. Чам дээр. Тийм над дээр тэгээд тэр чин бүр ганцаардах лаастдаг амар мэдрэмж. За яг уу наа чи явандаа уучлаа тэгээд тэгээд одоочтойгоо найзлгаа юу. Гэхдээ тэр чинь ингээ хүн дээр ч тийм байлаа. Ягаад ч ингээ та нар ингээ гомцоор яг ингээ нэг бүр уурна шүү. Гүй яг уу тавирчид явандаа тавирч. Ингээд ямар сэдвгүй болгож явандаа тавирч. Дараад дахиад уулзахаар яг өчигдөрхөө уулзсан юм шиг л. Яа, тэгвэл бүр ийм юм руугаа орё заяа. Одоо яг ингээ та нар цөөхөн зарим нь олон ч гэдэг юм уу ингээд нэг найзуудтай одоо хамгийн сайн найзаа бод гэсэн чинь ингээл дотроо нэг найзаа бодож байгаа тий. Гэтэл энэ найзтайгаа нөхөрлөг болсон шалтгаан чинь гэдэг нэг юм байгаа шүү дээ тий. Бид хоёр яг энэ үед л за энэ миний найз ч гэдэг юм уу эсвэл анх танилцсан нөхөрлөг болсон шалтгаан ч юм уу тийм юм чи юу вэ? Нэг сайн найз дээр яг нөгөө нэг сайн найзаа гэж баталсан өдрөл юм шүү. Тийм чиний одоо ингээд найзуудаа бодхолоор ямар зүйл дээр тулгуурлаж ингээд одоо та нар ингээд найзлсан байдгийм байна. Бүр багасаа л одоо нэг ангид байсан. Тэгээд тэр дундаасаа сонирхол нэгтэй байсан юм. Тийм тий сонирхол нэгтэй байсан байж болно тий. Тэгжл одоо зүгээр нэг найз дээр жишээ авч бодоход ер нь тэгжл санагдчихэв. Бүгд одоо зүгээр бүр багасаа ингээл нэг анги байсан бүгд найзууд бол зөндөл байвал тэр дундаас ингээ нэг нь онцлог тогтвол яг зүгээр сонирхол нэгтэй нэг юм сонирхдаг байсан юм. Тийм л юм байна. Сонирхолтой. Сонирхол дээр л явах. Гэтэ миний бодлохоор тийж ганцаардаад тэрнээс хойш нэг хүнтэй найзлаад тэгээд тэрнтэйгээ өдөө утлаад найзлж байгаа. Ганцаардл найз юм. Тийм ганцаардуулаад тэр жоох ингээд юм болсон байхгүй юу? Сонсон гэж юу? Тийм. Тэгээд одоо хүн болгонд бас ингээд нөхөрлөг болсон шалтгаанууд яг байдаг юм шиг байгаа байхгүй тий. байгаа байлгүй. Явандаа. Ингээд явандаа тавирдаг юм уу гэдэг нэрээ тийм тий. Тийм шүү дээ. Ер нь явандаа тавирчтэй. Зүгээр яриадаа яг одоо нөхөрлөг бид нэг бүхэд нэг зүйлээ сонгоод яг бүтэн цаг ингээ ярих гэсэн чинь чинээ бүр зүгээр тэр сэдвийг байхгүй болгоо. За. Тэгэхээр бид явж байгаа бол сонсогдох байх. Гэтэ би одоо нэг юмтай аягүй санаа нэгдэж байгаа заа. Бид нар найз нөхдөйгөө ч юм уу таньчлаа тий мэдчихлээ гэдэг байгаа боловч ер нь бол ачир дээр хүн өөрийгөө ч сайн танихгүй байсаар агаад хороог орхитгоо гэдэг. Энэтэй би ер нь бас санал нийлдэж шүү. Яг нэг сайн найз минь энэ минь тэр минь гээд бодоод юу гэдэг хамаг итгэл сэтгэлээ өгөө явж итэл хизээш тэр хүнээс гарах ёсгүй тийм зүйлүүд бас гардаг байхгүй тий. Тэгэхээр энэ найз нөхдөй сэдв чинь бас ер нь асуудалтай шүү дээ. Тий. За. Ишгэ бэлдсэн юм уу найруулагч? Тэгээ найруулагчд би нэг бэлдсэн зураг гэсэн ба тэрийг бүгдээрээ хараад. За. Эргээд ярив.
За энэ найзууд ингэдэг эрэгтэй найзууд болохоор одоо эмэгтэй найзууд салсны дараа бол одоо ингэ тайвшруулах зүйл нь юм байна л да. Эрэгтэй хүмүүс болохоор одоо жи тэн рүү заалгах хэрэгтэй гэж зөвлөдөг бол эмэгтэй хүмүүс тэр чам руу заалгана гэж зөвлөдөг гинэ. Заалгана шүү дээ уусаа. Гэтэ зарим хүмүүс янз бүрийн зүйлүүд гэдэг шүү дээ. За энэ дээр болохоор эрэгтэй эмэгтэй найзуудын ялгаа хангалттай байдаг. одоо ингэ ариун цэр өөрөө харахад найзууд дандаа цог явдаг шүү дээ. Эрэгтэй хүмүүс за гэж хүлээж явах жишээний байдаг гинэ. Цуг орж яадаг байна. Юу гэдэг. Энэ дээр болохоор адилхан ингээд хувц өмссөн багт эмэгтэй хүмүүс бол одоо өмнө хэлэхгүй адилхан юм өмсчлээ гэж уурладаг бол эрэгтэй хүмүүс болохоор хоёулаа гоё ах トゥ усчиг харагдаж байна гэдэг гинэ. За. Тэгэхээр энэ дээрээс зүгээр харахаар Худлаа. Эмэгтэй эрэгтэй хүмүүсийн нөхөрлөл өөр юм байна тий. Өөр байна гэж хэлсэн үг тий. Бараг адилхан байна. Энэ зүгээр нөгөө хүүсэндээ л байгаа байхгүй да. Ер нь одоо юу гэдэг эмэгтэй хүмүүс чинь нэг цаанаасаа одоо байглаас заяацсан юм биш бид нарт чи эрэгтэй эмэгтэй хүмүүст тий. Тэр л байгаа. Тэрнийхтэр бол тий. Нөхөрлийн хувьд бол эрэгтэй эмэгтэй хүмүүс ер нь яг адилхан. Тэг хамтдаа ордог шалтгаан чи ямар сайн та нар яг гайхаад байгаа хамтдаа ордог шалтгаан чи хаалга үдэд даруулах гэж байж болно ш тий. Эрэгтэй жарлын эмэгтэй 02 чи ондоо үсттэй тий. Ондоо. Тэгээд амтнаа цаанаа тэгэл тавирд юм дээ. За ингээ манай бид нэвтрүүлгийн зочид та бүхэнтэй бас энэ нөхөрлийн талаар хуваалцах болно. Тэгээд бидэнтэй үргэлжлүүлэн хамт байгаарай. Хэдхэн минутын дараа. Ноён пиццаг түмэнд түгэ. Ноён пицца 332277. Би тайзан дээр гарахдаа маш сэтгэл хангалуун байдаг. Vital Energy White миний залуу насыг надад эргүүлэн авч ирсэн. Мэдээллийн лавлах 1919-50. Эрчимтэй дасгал хөдөлгөөн хийснээр их хэмжээний калори шатааж эрч хүчээ алддаг. Тиймээс хамгийн хурднаар хамгийн амттайгаар эрч хүчээ нөхөх арга бол какаоны агуулмж хамгийн өндөр хар шоколад. Гол нь цэвэр шоколад. Осера. Нэстэл Улаанбаатар хотод 220 орчим мянган айл өрх төрөл бүрийн зуух хэрэглэгээс нам даралтын буюу усан халаалтын зуух 20 мянга орчим байна. Усан халаалттай буюу нам даралтын зуухтай эдгээр айлуудад зориулж, зааварчилгаа өгч, засвар үйлчлэл үзүүлэх сервис төв байгуулагдлаа. Нам даралтын зуухны чиглэлээр олон жил ажилласан туршлагатай инженер техникийн ажилчид та бүхэнд үйлчлэх болно. Амина 5-7 компани мэдээллийн төвтэй холбогдсон баярлалаа. Иргэн таны санал хүсэлтийг шийдвэрлэх сервисийн төвийн утас 7011 94 тэгтэг. Агаарын бохирдын эсрэг бүжээлэгдэе. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан энх мандах Баян далай нарын анхны бие даасан сайхан нөхөрлөл тоглолт 2019 оны 10 дугаар сарын 18-нд Монгол бүхний өргөөнд болно. Тоглолтод Монгол Улсын гавьяа жүжигчин Эрдэнэ цэцэг, амар жаргал, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Болдог мөнгөн цэцэг, Манлайбаатар, Зэнгийн дүүчгийн хатан туул хамтлаг оролцсноо. Та бүхэн зовлон жаргалын аль мэдэж хамт байх хамт найзуудтайгаа хүрэлцэн ирээрэй. Ноён пиццаг хаанч хүргэн харилцагчны дугаар 33 22 77 1919 Хөгжлөн байгуулалтын салхисыг үлдэж бүхний зүрхэнд итгэл бас горьдлого оршсон тэртех 1989 он тэр үеийн нийгмийн манан дундаас ирээдүйг олж харна гэдэг тийм ч амаргүй байлаа. Гэсэн хэдий ч
бид зовлон бэрхшээлийг та бүхэнтэйгээ хамт даван туулж идэвгүй 30 жил харамгаад элджээ. Бидний дуу хөгжим та бүхний урам зориг хүсэл мөрөөдлийг чинь хурцлж сэтгэл зүрхэнд чинь гэрэлгийг баяр баясгалыг мэдрүүлсэн буй за. Аз жаргал баяр баясгалаар дүүрэн ирээдүйн зүг итгэл дүүрэн хамтдаа замд гарыг. Замд гарыг. Харамх 30 жил замд гарыг. 10 дугаар сарын 19-нд буян тухай спорт комплексд 16 цагаас. Ерөнхий вендит Олдрес апарт вендит тун баяр. Бүгд цугаар бууз идэгшөө. Төгжрээнд ч ажиллаа амжуулна штэ. Төгжрэл дундаа найрцгаач явъя да. Хой. Сэрэг. Энэ юу хүмүүс вэ? Үр хүүхдүүд ч өсч үржээ. Төгжрэл дүү. Өөр ханаад. Жаргалтай хэн чухал. Нийтийн entertainment show тоглох 10 дугаар сарын 5-наас соёлын хөргөн. Цэвэр хар шоколадыг тогтмол хэрэглэснээр оюун ухаан минь үргэлж залуугаараа байдаг юм да. Цэвэр хар шоколад Озира. Оюун ухаан үргэлж залуугаараа. Мэдээллийн лавлах 1919-50. Би тайзан дээр гарахдаа маш сэтгэл хангалуун байдаг. Витал энержи White миний залуу насыг надад эргүүлэн авч ирсэн. Ноён пиццаг түмэнд түгэ. Ноён пицца 332277. Бид нэвтрүүлэгт хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За өнөөдрийн шууд нэвтрүүлгийн маань 2 дахь хэсэг манай зочид манай студид орж ирсэн байна. Монгол Улсын соёлын тэргууний ажилтан Баян Далай Инх Манд 2. За сайн байцгаана. Арим бүргээ. За шууд нэвтрүүлэгт ирэхэд юу хэрвээ? Замын төгжрөл хэрвээ? Одоо ер нь гайгүй байна. Нөгөө нэг ямар нэгэн болгоо бүтгэмч нэг саад байхгүй гэдэг шиг. За ямар ч төгжрлгүй л ирлээ тий. За шууд нэвтрүүлэгтээ орхон тодорхой. За өнөөдөр болсон сонь сайхан манай үзэгчдэд хуваалцаач. За өнөөдөр нэг энгийн нэг сайхан өдөр өнгөрлөө. Битүүрээд бас нэг нэлээд том ажлын төлөө бас зориод явж байгаа. Тэгээд тийм болохоор одоо өглөө гараад нар мандахтаа уралдаал бас ажил төрлөө өсдөж явсаар байгаа л тэгэл өдөр бужигнаал өнгөрлөө. Ажил ихтэй болохоор одоо нэг сошиалын сонь сайханцаас сайн ухаж анзаарсангүй тэгэл та дэсээс сонь сонсъё гэж ирж байна. Ааха. Их сайн ярилээ да сая. Харин тэгээд манай хоёр зочин маань яагаад өнөөдөр бас урьсан бэ гэхэлэр энэ нөгөө сайхан нөхөрлөл гэдэг юм хамтарсан цомгоо гаргаад тоглолтоо хийсэн байж байгаа. Тэгээ би тэд бас өнөөдөр хийх гэж байгаа. Тэгээд нөхөрлийн талаар бас ярилцъя гэд. Эхлээд ер нь хизэнээс эхэлж нөхөрлөв. За энэ тоглолтыг сайхан нөхөрлөл гэж яагаад нэрлэх болов? За бид нь 2005 оноос хойш найзлж нөхөрсөн. Тий. Манай Баян Далай маань бол одоо Дорноос. За би Дархан хотоос оюутан болж ирцгээгээ тэгэл. За аль сургууль? Анх одоо урлагийн сургуульд хоёулаа тий. Тэгэл одоо урлагийн чиглэлээр одоо хичээлдээ ингэ сурж явцгааж байгаа л танилцаал. Тэгэл тэр цагаас хойш одоо 15 дахь жил болох гэж байна да. Тийм тэгэл одоо энэ ингээд нийлээд хамтраад бас олон сайхан уран бүтээл, өөр өөрснөө соолоос олон сайхан уран бүтээлүүдийг туурваад тэгээд одоо энэ сартаа ингээд зориод хамгийн анхны биедээс нь тоглолтоо хийгээд тэгээд тоглолтныхаа нэрний тал дээр ярьж хагаад аз жаргалтай амьдрал гэж бас өтөр хамтран дуулсан нэг дуу байдгийн тэрнийхээ нэрээр ингээд нэрлэж хагаад ерөөсөө одоо энэ 14-5 жилийн хугацаанд чи өтөр бас их сайхан харгуу сайхан нөхөрлсөн юм байна. Тэгэхээр энэ нөхөрлийн тэр гоё үнц нь бас юу гэдэг юм бэ? Ийм сайхан нөхрөл бас юунд хүрч болж байгаа вэ гэдэг бас нэг хоёлоос нь
иргэн тойрны хүрээлэлд болоод нийт бас Монголын ард түмэд бас сонирдуулъя гэдэг. Тэгээд ийм тоглолтондоо нэр өгөөд 10 сарын 18-нд тоглохдоор ингээд гүйжил байна да. Ер нь бол та хоёрыг хоёулна гэж нөгөө хүсэл мөрөөдөл чи холбосон гэж болох юм биш үү те? Хоёулаа урлагийн хүн болно, хоёулаа дуучин болно гэж зорж ирээл тэгэл тэр цагаас хойш нөхөрлөж байгаа. Мөрөөдөл гэдэг чинь бол айгүй том шүү дээ те. Ямар ч хүн ер нь бас том зүйлийг мөрөөдөж байж тэгээд дунд нь очдаг гэж одоо ер нь ярьдаг те. Одоо бидний яг одоо чин сэтгэл одоо те юуны төлөө ирмэлзэжсэн тэр маань яг одоо хүртэл нэг шантраагүй одоо яг тэрнийга төлөө байсан. Бид өөртөө нийлээд нөхөрлөөд одоо ингээд найзлаад байжсан одоо олон сайхан найзууд байгаа тий. Гэтэ тэр хэд маань урлагийнхан байсан тэр урлагтаа байжлаа л да ингээд явж л байгаа. Гэхдээ зарим нь шантраад сургуулаа төгсөөгүй үлдсэн байдаг ч юм уу тий. Тэгэл эсвэл ингээд өөр мэрэгжил сонгоод явах хэрэгтэй ч юм уу тий. Ингээд янз янз ингээд болцоход бид тэр бол яг хамтдаа ингээд энэ төлөө явна гэсэн тэр гоё зүйл маань бол одоо хүртэл байгаа. Хоостоо бид тэр энэ өсөл мөрөөдөл байсаарч явах болно. Яг хэн те энэ арвагийн хүмүүс үтсэн тэр цагт л бид тэр мөрөөдөл тэр өсөл маань ингээд. Гэхдээ тэнгуут тэрний ард айгүй гоё зүйл байгаа байхгүй. Бид хоёр ингээд те айгүй олон жил үр хөвгтдээ болгон зүгээр хажуунаас харж байгаа найз нөхөд зүгээр бүр таньдгүй хүмүүс ч гэсэн бид хоёрын энэ айгүй олон жил нөхөрлж чадсан. Тэгэнгүүтээ мөрөөдлийнхөө төлөө хамтдаа зүтгэсэн. Бид хоёрт үл ойлголцол те болохгүй бүтггүй юм янз янзын юм зөндөл гардаг шантрах юм зөндөө гарна шүү дээ те хүний амьдралыг юу гэж тааж мэдэхгүй те тэгэхэд бидний бас нэг гоё одоо жишээлхэд би чинь бол эмэтиг өссөн манай найз одоо ингээд надад би чинь одоо нэг жоохон хамаагүй дураараа зарим альва зүйл шууд одоо заад ихүү заад хичээдэг манай найз бол те ер нь бол нэг миний хажууд ингээд хоёр заах алсыг баддаг нь энэ сууж байгаа юм. Алсыг харж чийтэй тий. Алсыг харж чийтэй. За байж одоо ингэчүүл яах вэ гэж чийтэй ч юм уу тий. Тэнгүүд дараа нь одоо би яг үнийг хэлэхэд ингээл энэ тоглолт гэдэг чинь бол маш их тийм том асуудал тий. Энэ дээр л хэд яг эхний эхлэх. Гэтэ заавалчгүй юм тэгшгийн шулуухан бүх юм сайхан байна гэж байхгүй ч болохоосоо болохгүй юм ингээл болох юмны хажууд болохгүй юм гарна. Энэ дээр ингээд хамт байна гэдэг айгүй их гоё давуу тал. Тэ? Гэр бүлүүд маш сайхан нөхөрлөлийн нэг битээр ярилцаад хамгийн бас нэг гол шинж нь юу гэхээр сайхан нөхөрлж байгаа хүмүүс бие биенийхээ тэр нэг юм байхгүй зан чанарыг нөхөж чаддаг тийм ээ. Тийм байдгийм байна бодоод ахад. Тэгэхээр чи тэрт бол тийм байна. Энэ бас нэг 10 удаа жил иймэрхүү нөхөрсөн байна. Одоо сая манай Баяндлаа ирж шít одоо би ингээд жоохон ингээд дураараа ингээд төрчих гээд байдаг бол би нэг жоохон муу санаатай юм байл л да. Найз дунд нэг тийм байгаа байхгүй юу? Яд ч одоо дөрвөн найз одоо хоёр найз байдаг тий. Нэг жоохон галзуу, нэг жоохон намтай. Би бол намтай талд орж байгаа. Намтай талдаа бас буруучих гэдэг чинь юм бас нэг жоохон хоцорчихгүй. Нөөхнийхээ балансыг одоо нөгөөх маань тэнгүүд жоохон түүчээлээд ингээд ингээ тгийгээл урд гараад гэсэн иймэрхүү ингээ байдаг юм байна гэж бас ярилцсан л да. Тэгээд ийм сайхан нөхөрлөл гэдэг юм бас нэг сайхан түгээе гэдэг. Тэгэхээр таарийн энэ нөхөрлөл их гоё санагдсан л нөгөө таарч хамгийн гол нь мэрэгжил нэгтэй, зориг нэгтэй нөхөрлөл бас энэ хамгийн анх тэр холбогдсон байгаа байхгүй. Хамгийн анх 2005 онд хоёр авраа яасан байна. Нэг нь дорн говьос, нэг нь одоо хангаагаас нэг нь говьос гэсэн. Тэгээ ингээд нэг нь өвчин бүжигт, нэг нь сөөс, нэг сургууль биш үү. Тэгээд нэг сургууль биш. Нэг сургууль биш. Тэгээд хоёр авраа зүгээр урлагийн сургуулиудад л ирсэн юм байна. Тэгээд манай соёл урлагийн сургуулийн багш нар хөгжим мөчийн хөлөж бас багшилдаг. Тийм болохоор ингээд тэр хоёр сургуулийн оюутнууд байнгын хоорондоо орж чаддаг тийм. Тэгж явал би ч нэг анги мэдсэн юм болов уу гэж. Тэгж танилцаад. Тэгээд энэ чинь тэнд ч бас л ингээд зааг байгаад байна шүү дээ. Нэг хоёр өөр сургууль, хоёр өөр ертөнцөл байгаа шүү дээ. Тэгсэн ч гэсэн тэндээс хоёр авраг хоёр сургуультай ингээд сурж байгаа ч гэсэн 9 сарын 1 болоход ингээд тий сургуультай ирээд хараад ингээд явна зунжгаа ингээд бас л гүй шүү дээ тий. Нөгөө дараа жилийн 9 сарын 1 болчиход одоо мандах одоо сандгуугүй. Би нэг жилүүд 9 сарын 1-нд багцаал дээр дархны вагон ч өглөө ирдэг. Бангар ирдэг тосгоо би нэг байжсэн тийм. Бантайгаа юу? Тийм байжсэн. Зунжгаа сансан юм байна тий. Орон голч нь арай эрт ирдэг. Тийм эрт ирчдэг. Нэг тийм юм бас байдаг. Яг гэвэл нэг зүгээр яг энэгээр юу хэлэх гээд байна гэвэл ийм найзууд мангар олон байгаа шүү дээ тий. Энэ гоё олон найз нөхдүүд дараа нь ингээд хүнд харагдах ярихад
тэр гоё түүх дурсамж. Одоо бид тэрийн тоглолт гэдэг чинь бол бас нэг аюулгүй том түүх юм бичиж мөрдэж юм гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгэл ингээд одоо ингээд манай телевизийн хамт олон тэр байж байгаа тийм. Ингээд энэ дотор аюулгүй гоё нэг баг байсан ч гэсэн тийм. Дахиад өөр нэг ингээд заавал телевиз гэхэрэл телевизүүд хоорондоо ингээд найз нөхөд ингэхгүй шүү дээ. Янз янзын найзууд байгаа ч гэсэн одоо өнөөдөр манай мандахад жишээлгээд хаваа ингээд сэлэнгээд эрдэнтэд ингээд найзууд байгаа миний сайн мэдгүй ч гэсэн тийм. Надад ч гэсэн найзууд байгаа мандахад танихгүй ингээд бор өндөр ингээд энтэнд ингээд байдаг ч яагаад тэд нэр тийм сэтгэл зүрхэнд мэн байгаад байдаг. Анги уулзсадгүй ч гэсэн чанартай байдаг. Зарим нь болохоор энэ өдөр болгоны ингээд амьдралд ингээд байнга уулздаг ч гэсэн тийм нэг ажил амжуулахын тулд ч юм уу эсвэл нэг зүгээр нэг итгэл талимдуулаад тийм нэг энд надад итгэж байгаа нэг ийм юм уу ийм мэдээ зүйлүүд бол тийм цаг хугацааны ихээр тийм хүмүүс үл ингээд үлддэг. Яг чанартай нэгтэд үл ингээд хамт явж байдаг гэдэг. За нөхөрлийн мөн чанар бол бас цаг хугацаалтаа ялцчихгүй. Үнц нь бас тэрэндээ байдаг тийм. Дөвөд урамт дэлгээр эрэгтэй эмэгтэй хоёр галзуу ингээд дөвөдлөл урамт дэл хийдэг шүү дээ. Тэгэхээр хоёрын хувьд бол хоёлаа ингээд хоёр эрэгтэй хүн дөвөддуулаад за яахын санааг нь хинээс гаргаж ив хоёлаа ингээд урамт дэл дөвөдлж дуулъя гэдэг гол санааг нь хин гаргаж ирсэн бол энэ талаар ярил. Санаа бол нь тэгээд яг зөв нэг санаад байгаа. Ингээд нэг санаатай бас ийм л нэг дарганд орж ирсэн. Тэг ямар найз нэг зүг рүү нэг бодлоор нэг зүг рүү харна гэдэг нэг гоё үг гэдэг тийм. Тэгэхээр ер нь бол энэ ийм байгаа юм л да. Нийтийн дууны урлаг гэдэг бол хизээч хөвшөрөхгүй, хизээч арилахгүй зүйл. Зүгээр энэ гоё зүйлд одоо нэг юм жишээ авъя л да. Одоо энэ нэг хүн гуйлааш идмээр санагдаад байдаг тийм. Тэнгүүд нэг цөв өгөөд байгаа онцгүй тийм. Тэгэхээр тэр зүйлд нийтийн дууны төрөлд одоо нэг хоёр эмэгтэй хоёр л дуулаад байдаг. Нөгөө хоёр заал гэдэг тийм. За тэнгүүд нөгөө нэг цаана ганц ингээл нэг нийлээ дуулцсан байдаг шүү дээ. Ингээд яваад нөгөө нэг наадмын дуу нөгөө нэг ийм дуу ийм дуу гэдэг гээд нэг ийм байдалтай тийм. Тэнгүүд яг тууштай гоё уран бүтээлийг яг хүнд тэр гоё сонсгосон тэр зүйлийг нөхөхийн тулд ямар давуу талыг ашиглах хэрэгтэй вэ гэдэг зүйлийг энэ дээр гарч ирж байгаа байхгүй. Чулуу хөв юм жаггаа хоёр гэдэг тийм ээ. Тийм шүү дээ. Хоёр загал гэдэг манай хоёр загал энэ төргээд нэр Монголын ард юм бол худаа хооч өгдөг тийм. Гэхдээ бид хоёр тэнтэй адилхан учиргүй тэр хоёр дуурайгаад ингээд зөгөөд ингээд байхад юу юм чөгөөл эхэлсэн ба шүү дээ. Тэгээ өөртөө юм зүйлс бүрдүүлээ явж байгаа. Бид хоёр ерөнхийдөө нэг гоё нийгэмд ойрхон амьдралд ойрхон сэдвүүдэнд гоё гэхдээ яагаад вэ гэхээр нэг л хайр гэхээр хайр минь үнэхээр сайхан сэдвэл тэгжээж дуусахгүй тийм. Тэнгүүд бид тэрийн барьж авсан энэ зүйл нөхөрлөл гэдэг чинь бол бас л тийм тэр болгон хилэгдээд байдгүй ч гэсэн байнгын үргэлж бидний амьдрал дотор явж идэг болохоор энэ бас илүү гоё гэж бодоод ингээл ер нь бол оюутан байхаас л эхэлсэн байхгүй. За хэдүүлээ одоо нөө бидний өмнө чинь ундаг ах нар маань бас гоё урамтай хийжсэн тийм ээ. Одоо жавхлан баясгалан ингээл тэгэл нөө энэ дуулаачийн сургууль руу чинь ингээл нутгаас олон ингээ авьяастангууд хурж ирэл. Тэгэл бид нэр танилцаал ягаад за хэдүүлээ энэ ах гиснэр шиг сайхан ингээ уран бүтээл хий тэгээ хамтраад гоё ингээл гэж ярьжсэн яриа минь явж л өнөөдөр одоо ингээл явж байгаа юм. Одоо тэр ярьжсэн яг жоохон нэлээд олон жил өнгөрчлөө л дээ. Өнөөдөр л жоохон суурай тавиал явж байгаа. Гэхдээ энэ дунд ингээл шантармаар ингээл яах вэ байлгүй тийм зөндөө гарна. Гэхдээ одоо нөгөө нэг юу байдсан шүү дээ хүмүүс наад сан болоход уран бүтээл хийн гэдэг бол төсөө мөнгөөс өгсүүлээд ер нь ямар ч зүйлд тий мөнгө хэрэгтэй шүү хөдлөх хүч байдаг тийм ээ. Яг тэрний зүйл гэхдээ тэрэнд буруу бол өгч байгаа юм биш. Би тэр гэхдээ яг тэрний төлөө үнэхээр одоо ингээд зорцсон байсан болохоор шантраагүй л дээ. Яг нэгэн сэтгэл ингэ байсан шүү. Тэгээд баян талаа сая юу ачлаа. Одоохон нөгөө монголчууд их тийм нөгөө хоч өгтэй хурдан гэдэг тэр өөрөө баг хочилч цөөвөн. Одоо тэгээ сайхан нэг тоглолт гэдэг сайхан цөөвөн згсэх гэдэг байгаа юм шүү дээ. Нөхөрлийн тухай. Тэгээ энд ингээд CD дээр чи юу вэ? Олон сайхан нөхөрлийн дуу байна тий. Сайхан нөхөрлөл гэж дуу байна. Анд нөхрийн өрөөл гэж дуу байна. Тэгээд энэ дандаа шин дуулагдж байгаа уран бүтээлүүд үү эсвэл одоо хуучны сайхан анд нөхдийн дуунуудыг сэргээж дуулсан байдлаар байгаа юу? Сонсоог болохоор би сайн мэдэхгүй л байна л да. Шин дуунууд, тэр найзын дуунууд бол хуучны бас сэргээж дуусан гоё уран бүтээл бас сонирхолтой байгаа.
За тоглолтын ажил гэхээр та хоёр өстө шижигнэл хоёр тал руу гүүгээл юу яаж байгаа илгүй дээ. Одоо юм хоёр сайхан залуучууд өстө бижигнэл ажлаа хувааж аваад гүйж байгаа маа үстэй. Хувааж аваад ингэ заа ингэ заримдаа ч хоёулаа нийлж аваад ихнэр нөхөр шиг тэгэл хэрэлдээл үздэг байгаа. Ажлын хөгжилтэй мөж байгаа гэх шүү дээ. Ажлын оройн ингээл очиод нилээ ингээд бүжгэн зүжиг ядраал хөвтөл өнөөдөр болсон юм бодоход бас гой юмнууд их бололцсон ч. Ер нь ажил үнэхээр их байдаг юм ээ. За одоо тоглолт болоход хэдэн хоног үлдсэн ажлын өөр нь юу хэр зэрэг явагдаж байна? Ер нь одоо 10 хоног л үлдэж байна. Ажил ерөнхийдөө бол гайгүй. Тэгээд битээр бас энэ тоглолтын ард бол мэдээ олон сайхан тоглолт уран бүтээлчдийн ажлыг бас зохион байгуулсан туршлагатай хамт олон бол одоо би саунд продакшн хамт олон ажиллаж байгаа. Тэгээ бас энэ төшиг тулахтай хүмүүс байгаа учраас бол ажил бол маш сайхан нугарч байгаа юм л да. За үзэгчид маань бас тоглолтын талаар сонирхож байгаа ах. Одоо тоглолтод таяраас тусдаа ямар уран бүтээлчд байна. Талаараа бас дэлгэрэнгүй. Энэ манай амар жаргал ихч байгаа. Монгол улсын хавь жижигч амар жаргал. Эрдэнэ цэцэг ихч байгаа. Манай болдоо мөнгө хоёр оролцсон. Бид хоёртой хамтарч бас яг анх уран бүтээл нийлээд одоо хэдүүлээ сайн уран бүтээл хийя гэдэг яг ярьж эхэлж байхдаа бол нэг найзтайгаа хамтарч бас ганц хоёр дуу дуулсан байдаг л да. Тэгээд тэр дуулсан манай Манлавбаатар гэдэг манай найз байна. Тоглонд оролцож байгаа. Тэгээд үжигийн хатан дуул хамтлаг оролцох байгаа. За тоглолтын бэлтгэл ажил бол ер нь бол хангагдж байгаа гэд тэ. Тэгээд одоо зүгээр нэг зүйлийг хэлэхэд хоёроос ингээл нийтийн дууны урлаг гэдэг бол тэ одоо хизээч мартагдахгүй гэл ингээл шин тутамд бас ингээл нийтийн дууч маш ихэр ингээд төрж гардаг тэ. Тэгээд хоёрын онцлог бол нөхөрлөл юм байна. Ялангуяа одоо тийм давуу тал чинь тий. Тэгэхээр энэ давуу талыг одоо цаашид ер нь бас нэлээ олон жил хадгалж явах л бах тийм 10 хэдэн жил ойлголцоод ингээ явцсан тий. Тэгэхээр ч одоо цаашлаад бас нэг залуу хойж үедээ үлгэр дуурай л гэж бас байгаа ш тий. Сая энийг бол би яагаад бол үнэхээр яримаар санагдтыг ярих дуртай л да. Ер нь бид хоёр ч гэсэн анх ингээл Улаанбаатарыг юу гэж мэддэггүй. Хөдөөний хүүхдэд гэдэг байхгүй. Хөдөөний хүмүүс л сонсдог гэдэг байхгүй. Үгүй шүү дээ. Яагаад гэвэл тэр дунд үг амьдрал тэр дунд үгэнд нь амьдрал дуу гэдэг бол угаасаа би амьтаа гэж би боддог, итгэдэг. Тэр дуу бол хүнийг ойлуулж чаддаг. Тэр дуу бол хүнийг баясгаж инээлгэж чаддаг гэж бодолд оруулж чаддаг тий. Өнөөдөр би тэгтээ бусдад тэр одоо pop тэрийг урлаг биш гэж байгаа юм шиг л айгуу сайхан шүү дээ тийм ээ. Араас ингээл гард хүрэн гарч байгаа. Тэр гайхалтай тэрийг сонсдог маш олон залуучууд байгаа. Гэхдээ нийтийн дуу гэдэг бол тий ямар ч үед хүн сонсоход тэр гоё мэдрэмжийг даашаалыг авч чаддаг тийм зүйл. Тэн дээр ингээд бид хоёр одоо сэтгэл тонцсон киноны дуунууд гэдэг айгуу гоё одоо тэр киноны дуунуудыг бид тэр эвлүүлүүлүүлээд клипсэн байгаа. Тэгээд тэрний одоо аливаа зүйлийн онцлог гэж ярьдэн шүү дээ. Клипээр ямар онцлогтой юм ярив нөө өөр одоо та нар өөр нэг сонин байдлыг ер нь тийм харж одоо тэгж хий гэж бодсон үү гэдэг байхгүй. Мэдээж хэрэг тэр хүмүүсээс ялгарах ямар нэг юм бид нар бодно л доо тийм. Миний гоё санаач манай мандах юм байна аав нь оюутан болоод явж хат кассетэн дээр 10 өргөө ингээ бичээд ийм гоё гоё дуунууд байдаг ингээ миний хөө дуулаараа явуулсан санаа байсан. Тэгээд яг хуу дээр үеийн айгүй гоё тэр дуунуудыг ингээ дуулаад ингээд зарим нэг газрууд гэдэг байхгүй одоо тэр нэг ийм оюуны өмчт ийм байдаг тийм байдаг гэх. Тэнгүүд миний бодол бас монголчуудын бодол бас байгаа байхгүй. Энийг одоо бид тэдээс доош 3 үе 4 үе одоо тий тэр киног ингээ үзэнгүүтээ гоё кино гэдэг дууг нэг хоошоо байхгүй орхиддаг жишээтэй. Тэнгүүд бүр доошлон бүр мэдэхгүй тий. Тэнгүүд бид тэд хоёр дуулснаар бид тэр дуунуудыг дуулснаар бүр огт мэдэхгүй шахуу байсан нөхдүүд хүртэл нэг хоёр тэр дууг дуулсан чинь тэр чинь тийм гоё дуу байсан юм билээ шүү дээ. Одоо хүртэл тэр одоо комент юм дээр сонслоор тийм 10 жилийн хүүхдүүд жишээ тэгж яриад байгаа. Нэг чи ямар дуу сонсдгоо ингэдэг би тэр гадаадын тэр хамтлагийн тэмүүтэ нэгээ заагаал наа чин зохиолын дуу нийтийн дуу сонсдог гэж бөөнөрөө шоолол. Тэгэл одоо Монгол уламжлалт одоо янз янзын гоё баярууд ба шүү дээ. Ингээл хорим найрамд юмд одоо тэгэл нэг өдөр ороод орогдоход дуугаа дуулахаа гэхэд одоо тэр Монгол тэр ахуйг санагдуулсан тийм л дуу дуулж таарна шүү дээ. Тэнгүүд тэр одоо залуучууд тэр дууг сайн мэдэхгүй байхгүй тийм учраас
Тэр энэ гоё энэ үнтэй бас үлдэж байгаа энэ соёлын өв болж байгаа энэ дуунуудыг сайхан мартахгүй байгаасаа гэснээс энэ сая битүүл юм шиг нөрмтөлээс. За энэ бол тоглолтын дээр дуулагдах нь байна тий. Монгол киноны дуулагдана. Өөр ямар сюрприз байна? Ер нь тэгэл бас яг тоглолтын тэгэл зохион байгуулалт онцлог юмыг бас янз янзаар бид нэр бас ярилцаал явах хэвээр гайгүй өрмөс жидэлтэй л хийж байгаа л да. Бэлтгэл ажил одоо за 18-нд бол UB балаас тоглолтыг хийн. Бүх 19 цагаас. Тэр хөдөр нутг руу бас нөгөө 5 гарсан болоо хөдөр нутг. Тэр 5 шууд тэр хөргөндөө тоглолтоо хийчээд тэгээд ерөөсөө ямар нэгэн халуун дээрээ дээрэгдэг шүү дээ. Ерөөсөө тэгээд шууд 21 аймгаараа гарсан тоглолтоо гарна. Тэгээд танай хамт олныг бас тоглолтоо урьж байна. Баярлалаа. Бид очицул. Бидээ тэндээс идэв лөө тоглолтын дээр байна гэд тэ. Тэгээд юу баруун зүгээс эхлэх юм уу зүүн зүгээс эхлэх юм уу хүмүүс бас сонирхож иж магадгүй. Зүүн зүгээс эхлэе гэж бодож байгаа. Яг вэ гэвэл нар зүгээс явлаа. Нар зүүн эх оронд амьдарч байгаа гэл. Тэгэл ингээ нар зүү тойрондоо. Тийм. Бид тэр ч одоо манай мантах бид тэр яг ингээд одоо бодохоор өөрсдийнхөө уран бүтээл өөрсдөө гэхээс илүү уран бүтээлч нартай хамт одоо Монгол орны одоо 21 аймаг бол ингээд бас 2 3 удаа явцсан. 330 сум байдаг згаас баян үлгийг л ерөөс орж байгаагүй билээ. Баян үлгийн сумд баян үлгийг л орж байгаагүй. Бусдынгаар нь бол одоо ингээд уран бүтээлч нартай хөтлөж. Тэнд бол үзэгчд бол байгаа юм биш үү? Тэгээд та хоёрыг хүлээгээ байж байгаа. Говчргүй хүлээн. Одоо тэгэл нэг одоо юу юм те? Хүлээл гэж дээ. Утсаар ингээд бас энэ тэндээс залгаал гарч. Хизээ энэ сэлэнгэд ирэх вэ? Хизээ баян өнгөрт ирэх үү гэсэн. За. Гэтэ юу юм бэ? Залуучууд өөрсдөө үгүй яг энэ бас нөгөө Монголын өв уламжлал те одоо бусад одоо доод үедээ гэх юм одоо бид нар ч бүгдээ л залуу хүмүүс шүү дээ. Учиргүй нөгөө хөгшин хүмүүс шиг ярина гэж яг. Гэхдээ ер нь доод үеийн хүмүүстэй ялангуяа Монгол киноны дуунуудыг сонгож авч одоо өөр те өөрсдийнх нь сонирхдаг тэр хэлбэрээр хүргэж ийн гэдэг бол бас болж лайна л да. Манай тэр нэг ахын хүүхэд гэсэн шүү дээ. Нэг нийслэл хүүгийн дууг дуулсан чи энэ дуу чи юм гоё дуу байсан юм биш тэгээд. Тийм. Энэ клипийн бас битээр юу байсан бэхгүй яг тэр нэг тухайн кино тэр үйл явдалд нь жоохон ойртуулах маягтай. Одоо ер нь тэр кинонуудыг бол одоо энэ хүүхдүүд бол үзэхгүй байгаа шүү дээ. Мэдэхгүй байгаа. Тэнгүүд одоо нийслэл хүүхчин тэр тэмээ хөтлөөд манай далаа ингээд дуулаад ингэж байгаа хөхөө гэрлэх төглөөдөр би одоо ингээд тэр трактор комбайн хатлан тарианы ажил те. Энэ тэр тухайн цаг үед нэг ямар хуу байсан юм бол гэдгийг л харуулахыг зорьсон л доо. За ингээд сайхан нөхөрлөл нэртэй энэ тоглолтын талаар бид бас ярилцлаа. Тэгээд өөртөө бас 15 жил сайхан нөхөрлөж байгаа залуучууд байдгийм байна. Тэгээд нөхөрлөлийн үн цэнийг бас өөрсдийнхоороо бас тайлбарлалаа тий. Тэгээд өөрсдийнхөө бас одоо цаашдаа ч гэсэн олон жил нөхөрлөх байлгүй. Та хоёрыг мөрөөдөл чинь тий үйлс чинь нэгтгэж байгаа юм чи. За тэгээд яг тий тийх байлгүй. Одоо тийх юм уу гэж асуух тий. Шууд хэлж. Одоо тэгье да. Тэгээд за тоглолтынхаа яг одоо яг өнөөдрийг манай бидийг үзэж байгаа үзэгчдэд зориулаад мэдээж энэ телевизийг үзэж байгаа энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс бас сонирхож байгаа бол хэдхэн үгээр юу гэж хэлмээр байна. За одоо үрий те сайхан нөхөрлөл гэсэн сайхан тоглолтыг одоо хоёр нөхөрлж байгаа найзууд одоо найз Монгол зам олондоо өргөн барих гэж байна. Тэгээ найз гэдэг бол одоо хүний бас нэгэн бас том нохон төлөөлөл баг тийм ээ. Тэгэхээр бас та бүхэн маань бас хамгийн дотны сайхан найзуудаа ураад хамтдаа өдөрөө энэ тоглолтыг очиж үзцгээгээрээ маш сайхан халуухаа орой холноо. За Бурман яаж борлогдож байгаа тэр талаар. Өнөөдөр тийм. Бурман юу байж байгаа? 1919-т үнгүй хүргэх юм байна. 1950-д байгаа, бүхий өргөөнд байгаа. Бүхий өргөөний билетийн кассаар бас зарагдаж байгаа. Өргөөний билетийн кассаар бол цаар нь яагаад байхад бол очиод авчвал 1950-аас залгахад бол за тийм тэгтэл хүргээд өгч байна. Тэгээд миний нэг бас бодож явдаг юм байдаг юм аа. Энийг бас төгсгөлд. Аливаа зүйлийг те өөрийнхөө уул бодлыг одоо уул шиг одоо оргил руу одоо тэмүүлүүлж бодож авч яхад ямар нэгэн сайн нөхөрч таарна, муу нөхөрч таарна хүнээ таних хэрэгтэй. Гэхдээ өөрөө тэр муу санаа юм бити одоо ингэж өөрийгөө тэр муу санаагаараа бити ингэж гараад тэгвэл тэр бодол сэтгэл чинь зам чинь те жим болж нарийнсан. Өөрөө илүү их сайхныг бодож төсөөлж за нэгнийг хөндлөж
хөндлөл дээрээс илүү те үнийг хөндлөж хүнээр хөндлүүлэх сайхан үг байдаг те. Ийм сайхан бие бинийгээ хүндэтгсэн, бие бинийгээ хайрлсан, бие биендээ халуун дулаан үгийг харангүй хэлж маргааш өнөөдөр монголчуудын хамгийн сайхан юм байдаг те. Бид нар маргааш босноо гэд хоолоо тавьж хондог өглөө иддэг тийм ээ. Сэрүүлэг тавьж хондог монголчууд бид нар л байдаг те. Тийм болохоор бид нар маргаашийн нарыг харж нөгөөдрийн нарыг харах юм чинь нэг нэгэндээ урмын сайхан үгүүдийг сайхан хэлж нэгэндээ халуун дулаан итгэлийг төрүүлж ийм байж бид нар илүү сайхан те. Нөхөрлөл маань нэг нэгэндээ итгэх итгэл маань хийх гэж байгаа ажил үйлс маань цагаан мөр татах байх гэж би боддог. За. Найз нөхдүүд манддаг бай. Нөхөрлөл манддаг. Тэр тоглолтыг үзээд бас найзууд гараад нэг сайхан урт амьсгаа аваад бие биентэйг нэг сайхан тэрэлдэх байх гэж бодож байгаа. Ааха. За, сайхан бас нөхөрлөлөөрөө сайхан найз нөхдөдөө хамт бас энэ хоёр сайхан уран бүтээлчийн тоглолтыг бас ирж үзээсэй гэж хүсэж байна те. За ингээд өнөөдрийн бид нэвтрүүлгүүгээр өндөрлөж байна. Бидний өнөөдрийн сэдэв бид ба нөхөрлөл гэсэн сэдэв байлаа. Урилгын маань хүлээж авч студид ирсэн та хоёртаа бас баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. Баярлалаа. Бид нэвтрүүлгүүгээр өндөрлөж байна. Баярлалаа. Баяртай үзэгчтэй.